сонсогчудаа энэ хүсэх өдрийн мэндийг хүргье. Ингээд баасан гараг болсон байна. Та бүхэндээ UB Life-ийн анхны подкастыг дуулгаж байгаадаа таатай байна. Ингээд бүрвсүр миний бие болон UB Life-аас хулан байна. Бид хоёр энэхүү анхныхаа подкастыг хийлж байна. За тэгээд энэ подкастыг яах гэж хийж байгаа вэ гэхээр өмнө нь та бүхэн UB Life-ийн мэдээг уншдаг байсан бол завгүй залуучуудтай зориулаад уншиж амжилтгүй залуучуудтай зориулаад энэхүү подкастаар мэдээнүүдээ яах вэ болоо. Томлох болно, тайлбарлах болно. Ярилцах болно. За тэгэхээр ийм подкаст бол нэг их бас байгаад байдгүй те. Тэгээд энэ подкастын санааг болохоор өнгөрсөн 7 хоногт тэгээд ярилцж байгаа. Тэгээд шууд дараа 7 хоногт нь хийж эхлээд байжин. Тэгээд олон юм ярилцгүйгээр та бүхэндээ шууд подкастынхаа үндсэн хэсэг рүү оръё гэж бодож байна. Та бүхэн подкасттай хамт байгаарай. UB Life-ыг бүгдээрээ мэддэггүй хүмүүс байх юм бол бас UB Life гэж орж үзсгээрэй гэж зөвлөмөр байна. Ер нь UB Life маань 7 хоногт хэдэн мэдээ оруулт юм бэ? Мэдгүй шүү дээ. Хөлөрт ямар ч гэсэн нэг 6-аас 8 мэдээ ер нь орж байгаа. Тэгээд энэ 7 хоногийн хувьд бол 3 сарын 8 буюу эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр тохиож байгаа учраас бид нар даваа гаргаж эхлээд үнтэй холбоотой мэдээллүүдийг ерөнхийдөө түлхүү оруулж эхэлсэн. Өдөр болгон ямар нэг плейлист эсвэл киноны лист гэдэг ч юм уу те. Булан болгоноороо дамжуулаад бас энэ тухай мэдээллүүдийг хүргэж байгаа. Мөн цаг үеийн үйл явдал, тэгээд дэлхийн сонин хачин сонирхолтой үйл явдлуудын мэдээ бас тасралтгүй орсоор байгаа. Тэгэхээр UB Life-д би яа дуртай дэг гэхээр ерөөсөө тийм ингийн шар мэдээнүүд угаасаа байдгүй. Бэлтгэсэн одоо илүү бүтээлч шин чанараар хандсан мэдээнүүд маш их байдаг болохоор би айгүй дуртай байдаг. Гэхдээ яг үнийг хэлэхэд би бол бүх мэдээнүүдийг мэдээж шууд дор дор нь уншаад явна гэж байхгүй. Яг гоё харагдсан надаа санал болгосон мэдээнүүдийг би дор дор нь уншаад байгаамаа. За чи хамгийн түрүүнийхээ мэдээг унши гэж бодож чинь чи надад нэг мэдээг санал болгож шүү дээ. Тухайн зүгээр ярилцахад илүү сонирхолтой байх болов уу гэж бодоод одоо яг өнөөдрийн байдлаар нүүр хуудсан дээр байгаа найрагчийн мөрөөр гэдэг төслийн мэдээг хамгийн түрүүнд онцолмоор байна. Манай UB Life гэрэг сэтгүүлийн ерөнхий редактор Бэмб Нэмэ төсөл юм байна. Тэгээд Бэмб Нэм 1920 оны үед Герман руу явсан. Тухайн үеийн нөгөө соёлын үрийг тарьсан залуус гэдэг. Тэгэхээр тэр залуучуудын мөрөөр 2019 онд араас нь явсан. Гур Герман хүртэл тэд ямар замаар Герман төрсэн тэр хүртэл яваад тэгээд тэр хүмүүсийн юу сурч судалж исэн, ямар хүмүүстэй уулзж исэн, эргээд Монгол орондоо ирээд бас ямар үр бүтээл, өөртөө нэг соёлын үрийг хэрхэн тарьсан бэ гэдэг тухай ийм медиа төслийг хийсэн. Тэгээд энэ бол зөвхөн гэрэл зургийн судалгааны гэдгээс гадна жишээ нь саунд арт чиглэлээр хүмүүс төрсэн, видео чиглэлээр хүрсэн, мөн ингээд нийтлэл болоод UB Life болон өнөөдөр сонинтер гарч исэн. А мөн 4-р сараас эн төсөл маань 2 цуврал нэвтрүүлэг болж бас төлөвлөсөөр хүрэх юм. Тэгээд энэ 7 өнөخت эмэгтэйчүүдийн олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр тохиолдож байгаа болохоор бид нар Бэмба маань одоо энэ 7 өнөخت тэр үед явсан 6 эмэгтэйгийн хувь заяаны талаар энэ нийтлэлийг бичсэн. Масаараа дурсаж яваарэ гэд гарчихтай. Тэгээд энэ эмэгтэйчүүд Монгол улсад юу гэж бүтээсэн бэ? Яагаад бид эднийг мартах хэсгүү вэ? Яагаад түүгийг санах хэвтэй вэ гэдэг энэ тухайн нийтлэл байгаа. Ганцтай. Тэгээд айгүй гоё дээр үеийн зургнуудын дээр бас харагдаж байна тий. Маш их судалгаа хийсэн. Тэгэхээр нэг юм мэдээг бичихийн тулд ер нь хэрэг хугацаа зарцуулдаг вэ? Одоо зөвхөн жишээ нь бодъё л да энэ нийтлэл гэж бодъё. Жил зарцуулсан байгаа л. Герман яваад судлаад энэ зургуудыг цуглуулхаа. Дээрээс нь тэр хүмүүсийн үр хөвгдөлттэй юм ярилцсан байгаа. Тэгэхээр тэдний яриа гэдэг ч юм уу ингээд маш их зүйлийг судалж ийсэн. Зарим мэдээг бол мэдээж шуурхаач юм уу сонирхолтой мэдээг орчуулад шууд тавьдаг бол тэ. Энэ дээр бол маш их цаг хугацаа зарцуулсан юм төсөл. Тэгээд найрагчийн мөрөөргээд категори үүссэн байгаа. Тийшээ ороод харах юм бол цуврал энэ нийтлэлүүд байгаа. Маш их хугацаа бүтэн жилийн хөдөлмөрийг энэ 5-6 параграфт оруулна гэдэг бол энэ 5-6 параграф мэдээ маань өөрөө ямар үнцэнтэй вэ гэдгийг харуулж байгаа гэж бодож байна. Та бүхэндээ бас гарчхийн тэгээд эхнийх нь товчхон хэсгийг бас уншаад өгье гэж бодож байна. Найрагчийн мөрөөр насаараа дурсаж яваарэ гэд Бэмб Нэми нийтлсэн нийтлэл байна. 1927 оны 6-р сарын 12-ний өдөр Викстрофт сурч байсан Сурмаа Жафт хаягдсан нэгэн цагтэлд Парис хотоос иржээ. Парис хотод суралцаж би урт насангаас илгээсэн тэр цагтэлд хийсэн гэрэл зургийнх нь артна. Амар хүү чамдор
умартагдах үгүй юм уу, биеийн дүрсийг хөргсөхгүй ээ, нөхөр урт насан чинь гэж бичсэн байлаа. 1926 онд Германд хөл тавьсан монгол сурагчдын дунд явсан 6 охины хувь тавилан хэрхэн өрнөж яаж амьдэрсэн тухай товч өгүүлнэ гэсэн байна. Шууд энэ өгүүлбэрийг одоо уншаал, тэгэл цаашаа унших айгүй том сэтэл төрчин. Тэгээд маш гоё яг сэтгүүлч хүний ур ухаан бол ихний үйлбэртээр бол аягүй гоё харагдчихэв. Маш уянгатай амаргийн илгээсэн захиагч, маш эрч хүчтэй энтерпренер байдлаар уншиж эхлэв. За баярлалаа. Энийг амрах хүү чандор умартагдах үгүй миний биеийн дүрсийг хөргөөсүгэ. Нөхөр урт насан чинь бэлээ гэсэн чинь. Хөргөөсүгэ. Нөхөр урт царсан чинь бэлээ. За дараагийнхаа мэдээ рүү орох уу? За тэгээд. За дараагийн мэдээг чи ярихгүй биш шууд нэг уншаа. Тэгээд чи ардаас нь дүнэлт тавил ямар вэ? За тэгээд. За тэгээд би тгэл шууд сая мэдээллийн боловсрал гэдэг хэсэг рүү шууд санаанд өгөө дараад орчлоо. Тэгсэн чинь #бүгтүгэ бидэнд яагаад мэдээллийн боловсрал хэрэгтэй вэ гэж гисэн ийм гарчгтай мэдээ байна. Тэгээд гарчгнаас эхлээ надад таалагдчихээн. Интернет технологи, сошиал медиагийн нөлөөгөөр мэдээ мэдээллийн ялгаа зааг улам бүр бүдгэрч буй энэ үед мэдээ мэдээллийг ялган таних боловсролын тухай ярих нь зайлшгүй болж байгаа гэсэн байна. Чи хулан үү заа. Чиний сонгосон байна. Чиний мэдээг сонгосон байна. Тэгээд 2 сарын 28-нд орсон мэдээ байна. За эхнээс нь уушээ. Та өдөр тутмын амьдралдаа хэр их тохио тэмдэгт ба мэдээлэл хүлээж авдаг вэ? Бодоод үзтээ. ТВ, радиогоор гар утснаас зарлын самбар, видео, дуу хөгжим гээд мэдээлэл утгад мессежийг бид маш олон хэрэгслээр дамжуулан авч байна. Монголд энэ тоог хараахан судалж гаргаагүй ба гэхдээ дэлхийд дахин дунджаар нэг хүн өдөрт 4000-аас 6000 орчим дохио мэдээлэл хүлэн авдаг гэж тооцоо гаргасан байна. Энэ бүхнийг бид нэг бүрчлэн ухамсартайгаар шүүн тунгаадгүй гэвэл мэдээж үгүй, харин мэдээлэл мессежтэй харилцах чадвар маань урт хугацааны явцад дадал болж эдгээрийг хүлэн авч нэг бол хайж, үгүй бол хадгалж басгүй түгээдэг гэсэн байна. За чи энэ мэдээг яах гэж хүсэв бэ? Мэдээллийн боловсрал гэдэг бид нарын бас урт хугацаанд барьж, ярьж, бичиж нийтлж байгаа юм сэдв. Тэгээ ялангуяа миний хувьд 2018 онд TEDx Улаанбаатар дээр яг энэ тухай ихтгэл тавьчихсан. Тэгээд яг түрүүн чиний нэг оршилт байгаагаар одоо уншсанчлан мэдээлэл гэдэг зүйлийн ялгаа бүдгэрчсэн. Ялангуяа сошиал медиагийн нөлөөгөөр бид нар маш их мэдээллийг хүлээн авч байгаа. Тэгсэн хэрнээ заримдаа бид нар хуурамч мэдээлэл давтах, за баталгаагүй мэдээллийг цаашаа түгээх гэх ч юм уу өдөр болгон маш их мэдээллийн харилцаанд оролцчихдаг. Тэгэхээр өнөөдөр ч гэсэн үүтэй коронавирусаас одоо холбоотойгоор бид нар маш их хуурамч мэдээлэлтэй тарж байгаа. Тэгээ хүмүүс тэрийг бас нэгтлэхгүй цааш нь тараадаг ч юм уу тийм. Ийм үйл явдал их болсон. Тэгэхээр бидэнд яагаад энэ боловсрал хэрэгтэй? Дээрэс нь энэ бүү түгээ гэдэг хаштагийг бид нар санаачилж гаргасан. Тэгэхээр эдгээр одоо дөрвөн асуултыг та өөртөө тавьчиж альва мэдээллийг хараад цааш нь түгээж байгаарай. Нэгэнтээ шэйр гэдэг товчийг дарахаас өмнө заавал бодох дөрвөн зүйлийг бид нар чинь нүгээр зөвлөсөн байгаа. Маш гоё. Тий. За ямар ч хэсэн тэгээд агай гоё юм ихлүүлсэн бай. Тэгээ би сүүл бас нөгөө харсан чинь энийг би бас товчхан ярьчих гэж бодсон. Бид нэг хүнийг өрөвдөөд ингээд ямар нэгэн хүн ингээд хэрэгт орцсон байх юм бол тэр хүнийг өрөвдөөд энэ хүн ингэсэн байж тэгээд шэйрлээд байдаг шүү дээ, тий. Тэгэхээр тухайн үндэ бас гай болт гэл юм байна л та. Боё одоо жишээ нь бид нэг хүнд одоо ингээд тусламж өглөө гэж постлцоор байгаад нөгөө хүний эргэн тойрных нь одоо тэгээ бид нар тэр өмнөдөө нэг тусламж өгчөөд насаараа хамт амьдрна гэж аахгүй шүү дээ, тий. Тэгсэн чинь нөгөө хүний яг эргэн тойронд байнг байдаг ангийнх нь ч юм уу чи тэр тусламж аваад яв гэдэг ч юм ингээд эсэргээрээ бид нар бас түгэхгүй мэдээл гэж бас байдэн шүү гэдгийг та бүхэндээ хэлмээр байна гэж бодож байна. За нэгтгэн юу вэ гэхээр мэдээ хин хизээ хаана хэрхэн яагаад гэсэн асуултуудад хариулт өгч байна уу гэсэн байна. Хиний тухайн ойлгомжгүй, хаана ус нь тодорхойгүй, учир шалтгаан нь мөн тодорхойгүй байвал тэр мэдээг битгий түгээгээрэй гэж байна. Тэгэхээр мэдээ нөгөө өөрөө яг энэ асуултуудад хариулсан тохиолдолд тэр манд боловсруулсан мэдээ болж ердийн мэдээллээс ялгардаг. Тэгэхээр нэгсэндээ ийм бүрэн биш мэдээ байна гэдэг чинь өөрөө тэрний боловсруулалт дутуу явагдсан байна гэсэн үг болчтой. Тийм учраас ийм мэдээг хараад итгэхгүй байх, ядаж эргэлзэх. Тэгээд ерөөсөө битгий түгээгээрэй гэсэн үг болчихо. За. Дараагийнх нь болохоор, хоёр дахь нь болохоор мэдээ нийтлэлийн гол санаа нь юу байна? Гарчиг доторх бичвэртэй таарч байна уу гэсэн байна. За би энэ дээр харчихъя. Өглөө би нэг мэдээ олсон байхгүй. Тэгсэн чинь сахалтай хүмүүсийн сахалд жорлонгийн нэг бактериас илүү бактери байдаг ачаа гэдэг мэдээлэл авахгүй. Тэгээ ороод үзэнгүүт цай. Имзэглсэн үү? Үгүй би тэрийг өмнө харч байсан л да. Би тэгээ сахлаа уншилгүй л яах вэ тий. Тэгээ ороод үзэнгүүт ингээд амар дундыг өрцөн. Судлахаа дотлогдоогүй ачаа. Тэгж судалж аваад одоохондоо нотлогдоогүй ачаа гэдэг юм мэдээлэл авахгүй. Гэхдээ яах вэ тэгэл
мэдээлэл тэгээд хүргэж л байгаа юм л да. Тэгтээ гарч байгаа 100% үнэхээр таарахгүй байхгүй тийм ямар ч нэг бүтэн судалгаа байхгүй зөвхөн энгийн нэг одоо Америкийн баг шар мэдэрхүү тийм зүйлүүдийг тавьчихсан гэх юм уу? Орчууллаа тавьчихсан гэх юм уу? Тавьчихна уу? Тийм. Тэгэхээр хүмүүс зөвхөн гарч байгааг нь хараад доторхын уншлагыг шеэрлждэг. Тэгэхээр бас энэ үед уншиж үзээд тэгээд таарахгүй байвал бүдүүгээ. Яхаар уу нөгөө Монголд ч амар их юм тохиолдол амар хилэрдэг тийм. Тэгээ энэ дээр нөгөө нэлийн бас тоглолтууд бас явагддаг бах тийм. За гуравт нь болохоор үйл явдлын үзэгдлийг батлахтаа ямар баримт ашигласан байвэ? Баттай их суруулж мөн үү? Тэгээ энэ дээр нөгөө бид нар сошиал медиад явж байгаа хуурамч мэдээллийг харах юм бол Харвардын судалгаагаар, Стэнфордын судалгаагаар гэдэг нэг гоё гоё үг ашигласан. Хоёр судалгаа, хоёр сургууль эд чинь тийм. Тийм, байнга байнга явж байгаа нэг сургуулиуд байдаг. Тэгээд тэр судалгаанууд нь яг үнэндээ хизээ хийгдсэн, хин гэдэг эрдэмтэн хийсэн, түрүүний яг нэг сахал гэдэг шиг тийм. Яг одоо тэр нэм бактери үнэхээр тодорхойсон ч юм уу, гүү ч юм уу, тийм мэдээллүүдийг ийм үг ашиглачаар хүмүүс бас жоохон хэлбархан итгэх магадлалтай байдаг. Тэгээд хуурамч мэдээллийг зориуд түгэж байгаа хүмүүс ялангуяа ийм аргыг ашиглах нь их байдаг. Тийм учраас дүрдэгдэж байгаа судалгаа нь дэвшүүлж байгаа санааг үнэхээр баталж чадж гэнэ үгүй юу гэдгийг илүүтэй харах хэрэгтэй. Тэрнээс Harvard юм уу, Stanford ч юм уу, Yale гэсэн болгон үнэн биш гэсэн үг болчихж байгаа. Нөгөө эрдэмтэд нотолчээ гэсэнд хүмүүс итгэдэг гэдгийг эрдэмтэд нотолчээ гэдэг шиг байна. За дөрөвдөх нь болохоор та ямар сайтаас мэдэн уншиж байна вэ? Тогтмол үздэг, таны тогтмол үздэг найдвартай улстай болон дэлхийд хүлээн зөвшөөрөгдсөн хуудас мөн үү гэдэг нэрийг яаж мэдхийл болоо? Дээлэнхтэй бидний одоо ордог сайтууд байна тий. Хүмүүс одоо бид рейтингэрээ өндөр ч юм уу, өндөр хандлттай ч юм уу, мөн хамгийн гол нь хав та байнга ордог сайтынхаа редакцийн мэдээлэл гэдэг хэсгийг бас нэг хямчих хэрэгтэй. Тэгэхээр баталгаатай мэдээлэл нэг сондо хүргэдэг сайтуудад өөр нэгэн редакцийн бодлого, за ёс зүйн код гэдэг зүйлсээ мэдээж байрлуулсан байдаг. Тэгэхээр тэр сайтууд руугаа тогтмол орох. За олон улсын сайтуудаас юу гэдэг нь эдийн нөлөөнд зөвшөөрөгдсөн BBC ч байдэг юм уу, CNN байдэг юм уу тий. Гэвчлэн гэр эсвэл Reuters ч юм уу энэ одоо олон улсад хүлэн зөвшөөрөгдсөн агентлагийн мэдээнүүдэд л одоо Vice гэж болно тийм илүү итгэхээрээ юу нь мэддэхгүй тэр болгон харж байгаагүй танихгүй логотой ч юм уу тийм мэдээвэл бас нэг эргэлзэх хэрэгтэй болчих. Мэдээж шин сайт байгааг өгөөсөхгүй танихгүй байна гэдээ битээ итгэхэрэг гэсэн үг шүү. Зүгээр болгоомжтой хандаараа заавал орж нэгтлээрэй л гэж байгаа. За тэгээ хаштаг #бүүтүүгэ гэдэг энэ хүү мэдээллийг та бүхэн үргэлжлүүлж уншмаарах юм бол текст нь хармаарах юм бол юу би лайф руу бүгдрээ ороорой. Миний хувьд бол маш их таалагдсан. Гоё нийгэмд одоо боловсралтын шинт чанартай мэдээ байна тий. Тэг чааж болох уу? Тийм тийм. Мэдээллийн боловсрал гэдэг зүрх тарч. Категор. Зүрх. Санд зүрх. За энэ мэдээний зүрх тарлаа. За дараагийнхаа мэдээ рүү орох уу? За тэг. За чиний онцлох мэдээ байна уу? Move right with Kush мэдээг онцлоё. Move right with Kush. Kush гэдэг залуу юу? За Kush гэдэг залууг юм дэ хаана байна? Манай арт директор Kushтэй хамт баруун тишээ хөдөл гэж байна. Манай арт директор чи айгүй олон авьяас тэ. Аа. Хөгжмийн хүн байсныг хүмүүс мэдэх ба. Аа. Гэрэл зураг авдаг. Манай гэрэг фэшн сэтгүүлийг эрхэлдэг. Арт директор хийдэг. За мөн хуваарай. Хуваарай юу? Яа, манай юби лайф ажил биш юм чи. Тийм, тэгэхээр трейнер хийдэг байхгүй юу? Аа, зөө зөө зөө. Тийм, тэгэхээр тэр үднээсээ 7 хоног болгон пүрэв гараг бүрт ерөнхийдөө ихэвчлэн хүмүүс тасал хөдөлгөөнтэй холбоотой юм мэдээллүүдийг өгдөг. Тэгээд одоо жишээ нь энэ 7 хоногт орсон мэдээлэл нь бодисын солилцоонд булчингийн эдийн оролцоо гэж байна. Номер 2 гэсэн байна. Инх мөнх боцсон байна. Куш буюу инх мөнх. Инх мөнх. Аа за. Тэгээд офс тех дасгал ч юм уу эсвэл цагаан сарын буудаа яаж ингэ хөө ч юм уу бидний бодисын солилцоонд тэгэхээр тийм энэ мэтчлэн булчингийн эд болон бусад одоо юу гэдэг эдэсгүүд одоо ямар нөлөө үзүүлдэг вэ гэдэгчлэнгээр энэ бүх зөвлөгөөг хүргэж идэг. Тэгээд ингэсэн байна. Булчингийн идүүд нь биеийн нөхөн сэргэлт болон уургийг шинжлэх зорилгоор тогтмол идэвхтэй байдаг. Тэр бүх хил унтах амрах үеэр булчингууд маань биеийн нийт калорийн үеэр бол биеийн булчингуудын биеийн нийт калорийн 25-аас илүүг ашиглах гэсэн байна. Унтж байхдаа ашиглаад байх юм байна л та. За булчинг ажиллуулаагүйгээс үүдсэн булчингийн эдийн цөөрөл нь амралтын үеийн бодисын солилцооны дөвшинг багасгадаг бол хүчний тасгал нь тасгалжилт нь булчингийн эдийг нэмснээр амралтын үеийн бодисын солилцоо түргэсгдэгэ гэсэн байна. Сонирхолтой юм байна. За тэгэд маш богинохон мөртлөө тэгээ видеотой тий. Үгүй ээ. Агүй. Аа. Мэдээ юм байна. Тэгээд ийм ингэж нөгөө нэг эрүүл мэндийн спорт эрүүл мэндийн талтай ийм болонтой вебсайтууд ер нь ховор тий. Тийм. Тэгээд ялангуяа нөгөө мэрэгчлийн
гэдэг утгаараа кошоор мэрэгчлийн хүн ухраас бас бидэнд энгийн хэлбэр одоо яг энэ шиг маш товчхон байдлаар ингээд тогтмол мэдээлэл үргээд гэдэг нь сүултээ өөрө ирэхгүй босоо тасгалтай ямар тал сэтгэл төрүүлдэг. Тэгээд тийм 7 хоног болгоны пүрүү гарагт гол төлөв ордог. Хаяа нэг магадгүй сэтгүүлийн ажлаас болоод өөр өдрөөр орох тохиолдол байдаг. Тэгтээ ямар тач. Зай зай. Кушта амжилт хүсье. Тэгээд гоё өшөө олон зөндөө гоё мэдээллүүдийг орууллаа цаашдаа явах хаа гэж бодож байна. За дараагийн мэдээ. Дараагийн мэдээ маш сонирхолтой. Хамгийн өндөр хандлт авдаг. Сар болгоны эхэнд манай пэйж руу хүмүүс яагаад энийг оруулахгүй байгаа юм бэ гэж маш их мессеж ичдэг. Нийтлэл. Сард ганцхан удаа гардаг. Энэ бол сарын хайр дурлалын зураг. За, хоёлаа нэгнийхээ зураг уншичих уу? Нэгдэх үү? За, тэгье. Чиний юуны орд вэ? Чи юуны орд? За, би жиллүүрийн орд. За, чи минийхээ уншичих. Тэгье. За, тэгээд та бүхэн маань шууд хайлт хэсэг дээр зурхаа гэж бичих юм бол шууд гараад ирнэ, тэ? За, жиллүүрийн ордныхан сонсороо. За. Энэ сард таны хайр харилцан холбооны тал дээр маш том өөрчлөлтүүд гарах нь. 3-р сарын 21-нд хэмжээ хязгаар болон хичээл зүтгэл боловсралтыг ивэхч санчир гараг таны харилцааны хэсэгт нүүн. Зүрх сэтгэлийн асуудлууд тэмч таатай байхгүй болов уу? Та хин нэг зүрх сэтгэлээр тэн тоглоод байгааг болиулах хэрэгтэй. Хин бий. Та зүрх сэтгэлтэй холбоотой асуудлаа нухацтай хүлээж авахгүй бол энэ байдал үргэлжилсээр байх болно. Гэвч азар 3-р сарын 24-нд таны ордонд тохиох тэргэл сарны нөлөөгөөр та шинэ эхлэл тавьж чадна. Хэрвээ танд сайн хүн хэмээн санагдаж буй боломжит хүн тааралдвал түүнийг өөрийн хувьд илүү сайн тохирох хүн болгохын төлөө хамтдаа хичээх, хүлээх хэрэгтэй. Гэр бүлийн асуудлын хувьд та ямар ч асуудлыг шийдэх боломжтой болно. Та хэрэгцээтэй ажлуудаа зохицуулж гэр бүлтэй илүү анхаарах боломжтой болно. Энэ сарыг илэрхийлэх үгс хичээл зүтгэл, зүрх шархлах, жинхэнэ хайр байх боломжтой хүн гэр шимтлэл. За за. Ер нь бол сингл талтай хүн одоо хандаж битсэн зурхаа байна. Манайхан чинь манай сайт чинь синглүүдийн талаар аюу анхаарал хандуулдаг шүү дээ. Өстой байдаг тий. Тий. За би чиний юг таах вэ? За тэг. Чи яг арслангийн орт. Үгүй дээ. А за. За ахад ганцхан болно гэж үү. За. Номын орт. Зүгтэй. Номын орт мөн үү? А за. За номын ортныхан гэсэн байна. Сайн сонсож байгаарай. Холон чи синглүүд юу вэ? Харин яах вэ? Зурхаа харж ижил уу? Яах вэ? За, 3 сарын 9-нд таны ордонд тохиох тэргэл сарны нөлөөгөөр мэрэгчлэлтэй холбоотой альва асуудалд илүү сэтгэл зовно хандлахтай байна. Яаран шийдвэр гарах гэсний хэрэггүй, өөртөө цаг гаргаж альваг сайн бод. 3 сарын 21-нээс хойш харилцан холбоо маш чухал байх болно. А, санчир гариг таны ордонд нөлөөснөөр тэр үеэс эхлэн үг болгондоо боталтай байхыг зөвлөж байна гэсэн байна. Таны үг эсвэл бодол альва зүйлийг нурааж эсвэл бэхжүүлэх чадвартай, мөн та харилцан холбооны асуудалтай холбоотой айдас дөгшөөрөө таван гарах стратеги боловсруулах хэрэгтэй. Бусдын өмнө гарч ярих хил амаа оролцоход хэцүү байсан бол одоо дааж гарах цаг нь болсон гэсэн мэ. Чи бүр яг юм шүү. Хөтигээ подкаст хийгээд байгаа юм шүү. За, хайр дурлалын тал дээр таны зогсон байдал шууд арилах нэ гэсэн. 3 сарын 24-ний шин сарын нөлөөгөөр таны жинхэнэ хайрын талбарт дэсрэлт болно. Хэрв ганц бие хүн байвал одоо цаг нь ирсэн байна. Харин хэдийнэ хосууд болсон үр хүүхэд гэрлэлт илүү гүн харилцаа тогтоох боломжууд айсвэ. Энэ сарыг илэрхийлэх үгс чинь хайр, үр хүүхэд, харилцаа холбоо, өөрчлөлт, гүн бодлоо гэсэн байна. За, хэвчээ чамдтай айгүй чухал сар гарч байна. 3 сарын 24-ний дараа шинэ подкаст бичихдээ бүр тесэрцэн орж ирэх юм байна. Тийм, бодоолгоцсон. Одоо хэвчээ бодоол. Цаг ирлээ. Гэсэн байна. За, энэ зурхаа хэрн та нар орлоо хэр удаж байгаа вэ? Удаж байгаа энэ тий, олон жил сарвалж байгаа. Тэгээд дунд нь нэг төр жоохон завсарсан байсан. Тэгээд манай уншигчдээ үнэхээр цуцшгүй хүсэлтийн нөлөөгөөр бид нар эргээд бас хийж эхэлсэн. Тэгээд хүмүүс маш их асуудаг. Зурхаа оруулаач яа гэж хүлээдэг учраас бас. Манай анх цаая тий, зурхаа бүхэн тэнгэр. Оо, анх цаая маань ирсэн байна. За, дараагийнхан мэдээ рүү бүгдээ орцгоё. Тэгээд дараагийн мэдээ маань яхаар го цаг үетэйгээ холбоотой хөл хорионы үеэр гэртээ хийж болох 10 зүйл гэсэн байна. Юби лайф юм би яг иймэрхүү хандлага өнгө айсаадд нас авиух дуртай байд шүү. За, хөл хорионы үеэр юу хий болоо? Ажиллал хэлээ. Хоригдог юм уу? Ажиллал хийгээл. Ажил гэр хоёр ойрхон болохоор. Цагаан сараар хоригдсон мэт. Цагаан сараар нам хоригдсон. Цагаан сарагт гэхдээ бид нарт бас нэг эргээд сэргэлт авах нэг мөч болцсон тий. Тэгсэн айгуу гоё амарч авсан шүү дээ. Амар гоё амраад тархаа нэг ахад нэг
хоёр хоног цэнгэлчээд ороход бас гоё байсан. За нэгтгэн та бүхэндээ мэдээг оншиж өгье. Нэгтгэн болохоор цэвэрлэгээ ариутгал гэсэн байна. Яхааргүй гэртээ бүгдээрээ гэрээ цэвэрлсэн. Энэ бол бүгд тодорхой. Бүгд аягүй гоё гэрээ цэвэрлсэн байх. Дасгал хөдөлгөөн хийх гэсэн байна. Энийг бүгдээрээ хийцгээгээрэй. Яг үйл 3 сарын 30 хүртэл гэртээ бүгдээрээ дасгал хийхээс өөр аргагүй болсон байгаа. За яхав гараад агаарт бас гүйж болох юм. За дараагийнх нь болохоор мэдээж ном унших байна. Тэгээд эн дээр болохоор энэ үе бол номшихыг хүссэн номнуудаа дуусгах боломж юм аа. Харин та ном уншдаггүй, зав гардаггүй байсан бол цавшааныг ашиглаад ядаж нэг ном ч гэсэн уншаарай. Цаг урд өнгөрөх болно. Танд санал болгож буй номуудыг энд дарж үзээрэй гэдээ бас линк байна. Тэгэхээр дахиад нэг мэдээ байгаа юм шиг байна. Дахиад нэг номны саналуд байгаа юм шиг байна. Тэрийг бүгдээр орж бас хараарай гэж зөвлөмөр байна. Баримтат кино үзэхин ч гоё арга шүү. За хоолны жор турших. Энэ бол бас ойрог байна. Энэ баг айгүйх ажиллаж байгаа хаа. Instagram-ийн story-гоор дүүрэн янз янз сонирхолтой хоол хийсэн хүмүүс шүү дээ манайхан ч. Тийм тийм. Бүрийн хоошор бүгдээр хийж үтсэн. Энэ 20-ны хөл 20-ны үеэр зарим нь наадмаар хийсэн хоошор хадлаа зургийг тавиад байна гэсэн. Зарим нь интернэтээс зураг тавтаа тавиад байна гэсэн. Гэхдээ л ер нь бол нэлээх хүмүүс хийж үтсэн шүү. Номын 50-р хоцсны шүүгээ зэгцлэх гэсэн байна. Би шиний нэгэнд өрөөгөө цэвэрлсэн. Хоцсны шүүгээ амталсан. За тэнгүүд явган аялал хийх гэсэн байна. Айгуу гоё хаарт гарах хэвээр. Ургамал тарих гэсэн байна. Мэдээж гоё хэл сурах ялцчихо. Хэлбэрчлэн хэлбэрчилж бэлтгэх гэсэн байна. Энийг хүмүүс хийд юм уу? Хийдэг шүү дээ. Амралтын өдрөр хүмүүс юу гэдэг одоо нэг дор хоолны материалыг бэлтгэдэг ч юм уу те? Бэлтгэдэг ч юм уу. Тэгэхээр бууз маншаа чимхэ орчих шүү дээ жишээ. Тийм. Тэгэхээр энийг бэлтэх бас хэрэгтэй цаг хугацаа, цаг үе. Гадуур гарыг мэдээж хийх юм байхгүй бас бүх газрууд эрт тааж байгаа. Тэгэхээр хэрвээ эрт гэртээ харсан бол ном уншиж болох юм байна. Баримтат кино үзэж болох юм байна. Бүр өдөө дэвэл хоолны маха жижиглээд бэлтэх ч юм уу те? Гэрчлэнгээр бүр юу л бол юу хийж болох юм байна. Тэг би бодсон дөө ер нь хөл хараа энэ 2-3 сард айгүй гоё бас мөнгө төргөө химнээд нэг ботл юм бас зүгээр ч юм шиг. Айгүй зөвхөн байгуултаа амьдраад уу. Жохон зөвхөн байгуултаа жохон тийм татдаг дуурны амьдраад те. Бид нар ч юм ийм үзэггүй шүү дээ хамгийн гол нь. Тэгээд анх удаа үзэж байгаа надад бас айгүй таалагтад байгаа шнийг бодлоо. За дараагийн мэдээ. Smart TV 188 тэрбумыг хэрхэн зарцуулахаа та шийд. Би юу гэсэн үг вэ? Энэ гарчгаараа бас татцсан байна те. Та нар. Татчих юм уу? Татчих юм. 188 тэрбум. Энэ гарчгийг өөх юм тулд яг үүндээ бидгээ бичснээс илүү цаг хугацааг мөнгөцөл B8 B3 зарцуулсан. Аа. Тийм. Тэгээд Smart UB гэдэг application байдаг. Тэгээд энэ application дээр өнгөрсөн жилээс эхлээд орон нутгийн хөгжлийн сан гэдэг зүйлд иргэдээс санал аваад тэр санд байгаа мөнгөөр иргэн тойрон орчин тойрондоо юу хийх вэ гэдгийг нь шийдэх боломжтой байна. Хамгийн гол нь санал авсан ажлыг нэгсэн до хотос хийж өгд юм байна л та. Тэгэхээр энийг бид нар тэр болгоо мэдтгүү. Тэгэд энэ баг 10 дахь жилдээ би буруу санааг бол явагдчихж байгаа. Тэгэд өмнө нь нөгөө цаасаар санал авдаг. Тэгээ ихэнх тохиолдолд бид нар нөгөө гэртээ байдгүй болохоор бас энэндээ оролцож чаддгүй. Тэгээд нэг байрны бид нар хэлдэг нөгөө настай хүмүүс л зөвхөн санал өгөөд ингээд асуудлаа шийдэд байгаа юм шиг ойлгогдоод байдаг байсан бол өнгөрсөн жилээс эхлээд аппликейшн авдаг болсон юм. Тэгэхээр бид нар нөгөө байрныга одоо юу гэдэг нь тогломын талбай алга эсвэл одоо хогийн сав таймаар байна гэхэл ингээд бүхэмдэл тэрийгэ шийдэж чадахгүй яваад байдаг бол энэ аппликейшн руу орол санал өгөөд тэгээд хамгийн олон санал авсан тэр ажлыг нь л хийдэг юм байна л та. За тэгээд та нарт хамгийн чухал гэсэн мэдээллийг би баг өгчөө гэж бодож байна. Мэдээж аппликейшн татах нь тодорхой. UB Smart UB. Smart UB гэдэг аппликейшнийг татаад гэхдээ санал авах хугацаа хязгаартай шүү. 2020 оны 3-р сарын 1-ээс 2020 оны 4-р сарын 1 хүртэл 1 сарын турш таны санал хүсэлтийг шаардлагыг хүлээн авна гэсэн байна. Насанд хүрсэн иргэн бүхэнд нээлттэй энэхүү санал асуулгыг бүгдлэн илгээхэд танд 10 минут хангалттай. Тэгэхээр 4 сарын 1-ээс өмнө бүгдээрээ аппликейшнийг татаад иргэн тойрондоо байгаа тэр дутагдлуудаа нөхөөд асуудлуудаа дэвшүүлээд шийдмээр байгаа зүйлүүдээ гаргаж өгөөсэй гэж бүгдэрнээс нь бас хүсэмээр би жишээ нь шууд юу ямаар байна. Одоо байрныхаа гадаа юу гэдэг вэхгүй манай нөгөө нэг машины онгойдаг яадаг юу? Тэр мэрийг ярьж болно шүү дээ. Болохгүй юу? Болохгүй л хөөдэй. Болохгүй л хөөдэй тийм. Машины юу гэнэ? Машины нөгөө автомат онгологч. Аа. Тэрийг зөвхөн байрныхаа тал өмөрлөө амлалтаа. Зөвхөн байрныхаа тал онгойдаг л болмаар. Энэ тэгээ төрөнг оруулалтаар хийж болох ажил. Тэгэхээр чи тэрнээс томзуулж байж болно. Одоо манай нэг сэтгүүлч бол жишээ нь юу гэдэг байрныхан эргэн тойронд нөгөө явган хүний зам байхгүй. Гэтэл тэр хавь цэцэрлэг байдаг, сургуул байдаг. Машинч зүрх бүрт бас тийм боломж байдгүй. Тэгээ хүмүүс машин замаар явна. Эсвэл машин зүрх чадахгүй гацчих юм бол бүр ингээд явахч боломж байдгүй гэдэг хэллээ. Тэгэхээр жишээ нь явган хүний замтай болгооч гэдэг саналыг өгчээлээ. Тэгхийн бол бас тэр хавь нь имгцэгцэндээ ороод хөрөнгө оруулалтаар явган хүний зам тавих юм боломж бас бүрдэх болов.
Тийм тий. Тэгээ манай байрчин чинь одоо шууд нөгөө тэрхтэн хүн байхгүй хөөгддтэй хүн гэсэн гарахад дээр би бүр байлгаа орч чадахгүй цаагуур нь тойр цаатлын шидар гарч гарах жишээ тий зүгээр алхаж байгаа хүн баг гарч чадахааргүй хэмжээний хурц юмсэн баггүй. Тэгээд би бодсон юм зөвхөн манай байрны машинууд л ордог болчих юм бол энэ асуудлууд бас шийдэгдэх юм байна гэж одоо та. Тэгээ бүгд эцэгтэй оролцоороо ийм гой боломж бүрдчихэж яах чинь бас Smart UB гэдэг гар утсны аппликейшн бүгдрээ татаад iOS Android уугаас ойлон дээр нь байх тий. Тийм баг. Татаад саналаа өгөөрэй. За дараагийн мэдээ. За чи сонго. За би сонгоё. За ингээд сүүлийнхаа мэдээ рүү бүгдээрээ орё. Тэгээд энэ хүү сүүлийн мэдээгээ ярьж дуусчаад подкастаа дуусгий гэж бодож чинь та бүхэн бас сонсоочтой. Бас таалагдж байгаа, сонирхолтой байх гэж бодож байна. Би тэр талаа таалагдж байна. Дуусан дундаа өөрөө яриад идэх шиг. Дуусан дундаа өөрөө яриад идэх шиг таалагдж байна. Тэгээд гэхдээ би тэр бол мэдээж хүмүүсийн комментиг авахд бол бэлэн. Та бүхэн санаж хүмжээ гоё хэлээрээ. Энэ бол анхны подкаст гэдэг утгаараа би тэр шууд бичээд явж байгаа гэдэг бүгдрэ ойлгож байгаа хаа. Ингээд description дээр нэрээ Instagram хаягаар бичижээ те. Тэгээд санал сэтгэлээ. Бүгдэр бичээд аваа. Тэгээ явн жангар нь угаасаа явн сайжр нь тэр угаасаа тодорхой. Тэгэхээр анхны дугаарыг сонсож байгаа бүх хүмүүстээ маш их баярлаа. За хамгийн сүүлийн мэдээ. Өөртөөгөө ярьдаг хүмүүс солиотой биш харин сууд ухаантнууд гэдгийг баталчээ гэсэн байна. Нэрнгэсээ энэ батлагдсан мэдээ юм уу те? Батлагдсан байхаа. Батлагдсан байхаа гэсэн байна. За би ихнээс уншиж чадвал. Тэгээ. За өөртөөгөө яриад л байдаг өдөр өөртөөгөө яриад л байдаг бүр өөр хүн өрөнд нь байгаа юм уу гэхээр ганцаараа сууж байгаа хүмүүс байдаг да. Та тэр хүмүүсийг доогдлоод өвчтэй юм уу гэж хэлж л байсан баг. Гэхдээ тэд үнэндээ сууд ухаантнууд гин шүү. Яам шүү гэсэн мэн. Тэгээд нэг баталин дарж байгаа хүүхдийн зам байна. Тэгээд өөртөө ярих нь тархийг илүү үр дүнтэй ажиллахад нөлөө үзүүлдэг бөгөөд энэ тухай судалгаа нь Quarterly Journal of Experimental Psychology сэтгүүл нийтлэгдчихэ. Судалгаанд оролцсон хүмүүсээс олон төрлийн асуулт авч текст бүглүүлэн янз бүрийн даалгаврууд биелүүлж байсан бөгөөд Live Science бичснээр бичснээр ямар нэгэн зүйлийг ирж хайхдаа бодохтоо өөртөөгөө чангаар ярих нь ой санамжийг улам нэмэгдүүлж тархийг илүү хурдан үр дүнтэй ажиллахад тусалдаг гэжээ. Мөн аливаа зүйлийн учрыг олох, бусдыг олж хараагүй үнцгийг олж харахтаа гаргууд сайн гэсэн байна. Чи өөртөө ярьдаг уу? Өөртөө би айгүй их ярьдаг. Тэгээ ер нь бол багасаал ярьдаг. Тийм. Чи айлт төвхтэй. Ганц. Би айлын багаас. Тэгэхээр тоглох хөөхт байхгүй. А тэгэхээр өөртөө солиотой юм шиг ганцаараа яних яриагүй л тэ гэдэг. Би зөвхөн өөртөө ярих үр дүнтэй байна гэдгийг баталж ойлгосон үе маань гэх юм бол IELTS бэлтэж явах үеисэн. За. Тэгээ нөгөө сургуульд явах гад IELTS-ийн speaking-ийг бэлтэх гээд тэгээд нөгөө тэндээс л нэг зөвлөгөө уншиж ирсэн юм а. Тэгээд өөртөө асуулт тавиад өөрөө ингэж ярих хэрэгтэй. Ягаад гэвэл тэр чинь нөгөө өгөгдсөн хугацаанд хамгийн гол зүйлээ ярих хэрэгтэй гэдэг юм дадал чадвар суух хэрэгтэй байдаг. Тэгээд тэр үед өглөө ажилдаа явах орондоо машин дотор өөрөө өөртөө асуулт тавиад тэрэндээ хариулаа яваад өгдөг гэсэн. Тэгээд тэр жишээнд нэрээ яг бодлоо зөвцлөх, тэгээд богино хугацаанд гол зүйлээ ярих гэдэг дадал чадвар болох ч юм уу. Энэ талаараа бол айгүй их нөлөөлсөн. Тэгэхээр солигдо байгаагүй юм байна. Би нөгөө нэг ихэнхдээ надаа нөгөө презентац бэлтэхтэй дандаа өөртөө яриад тэгээд амар чанга дуугаар нэг өрөөнд орж байгаа, чимээг өрөөнд орж байгаа. Яг тэр тоноор олон хүний өмнө ярьж байгаа юм шиг бэлддэг байхгүй. Тэгээ нэг удаа бэлтжсэн чинь офс дээр би өглөө 6-аас ирээд тэгээд бэлт хурлын өрөөнд бэлтжсэн чинь аваг инх төвшөхтэй би өдөр нь ярилцлага хийх үсэн. Шарк инх төвшөө. Тэгсэн чинь инх төвшөх наваг харцсан байсан би. Тэгээстэй солилтой мэдрэлтэй багтай гэж бодоогүй гэсэн цаачаа ямар мундаг юм бэ гэж бодсон гэсэн. За тэгээд давуу талууд нь юу вэ гэхээр илүү сайн ой санамж. Эндээ бол 100% санал нь хэлж байна. Тэгээд саяны жишээ бол баг угсаа би ой санамжаа сайжруулах гэж баг хийж байгаа тохиолдол шүү дээ тий хулангих ч гэсэн төвлөрөх чадвар гэсэн байна. Дараагийнх нь болохоор бодлоо цэгцлэх гэсэн байна. Yes, альбас асуудлыг шийдэх хурд илүү болно гэсэн байна. Өөртөө итгэх, итгэлийг нэмэгдүүлнэ гэсэн байна. Ер нь эрэгтэй хүмүүс өөртөө итгэлтэй гэдэг тий. Ер нь эрэгтэй хүмүүсийн 90% нь баг өглөө талиндаа гарахтаа бич дажгүй битэй чинь гэж бодож гарддаг байж болох байх шүү. Нэр ингэж үү? 90% нь үү? Итгэв ер нь бол эрэгтэй хүмүүс ер нь биендээ амир сэтгэл хангалуун байдаг шүү. За юм бэ. Яа мэн. Та хөрхөн гоё мэдээ уншчихлаа. Тэгээд feel so comfortable. Солиотой биш л юм байна. Харин тийм бай. Багада тэгэл угаасаа ихэнх хөг зарим хөгтд ер нь бол ганцаараа тоглох те. Ганцаараа би шатар тоглож байсан, ганцаараа би хүжир тоглох байсан гэсэн. Тэгэхээр бас амар байгаа шүү. Чи хийн найзтай байсан уу? Хийн найзтай? Аа. Арайч тийм imaginary friend те. Угүй. Таагүй. За за би тэгэл ярих юм байна.
Би тэгтээ хин нэцтэй байсан. Тэгтээ зөндөө хамт. Хин гэж дууддаг байсан. Аа. Сэрглэн бас нэр өгцөн. Тий. Сэрглэн хаа ямар ч зүйл сэртэй. Би яг санахаараа таартай дараагийн дугаар тэр хэлнэ. За ингэ дуусах уу? За тэгээд. За ингэ дуусах юм UB зэг лайф буюу одоо UB чи Улаанбаатар гэдэг үгийн төвчлөл байгаа тий. Улаанбаатар манай вебсайтынхаа мэдээг бид өнөөдөр хайлайт хийгээд буюу одоо онцлоод та бүхэндээ хураангуулад дээрээс нь зарим мэдээнүүд дээр нь бүр одоо гоё ярилцаад та бүхэндээ хүргэлээ. Тэгээд энэ хүү сайхан энгийн подкастыг энэ хүртэл сонссон танд маш их баярлалаа гэж байна. Дараагийн дугаараар эргээд уулзъя. Тэгээд мэдээж ихний дугаар юм чинь сайжруулах зүйл зөндөө байгаа байх. Тэр болгоныг бас бид хоёр л харамгүй бичижэлгээгээрээ ямар ч чангарна гэдгийг хэлсэн. Ямар ч чангарна гэдгийг хэлсэн. Тэгээд Монгол улсын сэтгүүл зүй мэдээлэлцээ одоо Мандан Баатар гэж өрөөгөө тэнхүү подкастаа дуусгая. Дараагийн дугаараар дахин уулзъя. Bye.